бүл хөдөлгөөн баг байсан болохоор ойр автгүй байгаагүй. Би л тэр үед ахын минь би юм уу? Яард сандарсан байдалтай явж байсан. Тэгтэл тэр Насанбат гэдэг хүн надаас тусламж хуугаад илгэндээ нэг юм нуугаад харна. Сандрат хартал. Гэтсэндээ хутгал болчихсон. Хутгатаа миний өр дөрмчихсэн. Би тэр хүнд тэр хүмүүсийн мэдүүлэг чиний өгс мэдүүлгээс зурсан. Тийм хаалаг үстэй чинь. Гэхдээ би нотлох баримт болохыг хичээж байгаа. Ойлгов уу? За, баярлагч. Хичээ би хаалаагүй хичээ. Хичээ. Хичээ би танд итгэж байгаа шүү хичээ. Хичээ би хаалаагүй. Хичээ би хаалаагүй шүү. Хичээ би хаалаагүй. Дүргийн эрүүг эргээ хачны шухралдаан дэссийг мэдгэдэй. Шүүгдэгч ганзорг бус. Шүүхийн хилсүүлэгт холбогдсон хэргийнхээ талаар мэдүүлэг өгөх үү? Тийм ээ. Тэр өдөр бид хоёр уулзсан өнөө. Алтан цаож бол миний сайн найз. Хэдийгээр бид хоёр муудалцсан ч гэсэн би алтан цаожийг үлдээгээ төрүүлээд хаяад гарсан. Би хүн алаагүй. Та бүхэнд нэг бичлэг үзүүлье. Тэгэхээр та энэ бичлэгийг үзээд юу гэж хэлмээр вэ? Эсрэг үсч байна. Энэ бүхэн хангалттай нотлох баримт биш байна. Эсэргүүцлийг хүлээж авахгүй. Хохирогчийн хувцс болон биен дээрээс таны хурууны хээ олдсон. Хүн хэрэгт толбогдохгүй тулд орцны хянах камерын бичлэгүүдийг бүгдийг нь устгасан байгаа шүүгч. Эндээс ч бас шүүгдэгчийн хурууны хээ олдсон. Шүүгдэгч хийдэгээр прокурор хүн боловч энэ маягаар хэрэгээс зайлсхийн гэж бодож исэн бодол нь талаар болох шиг боллоо. Тэгэхээр хэргийн яг үйлчлэлтэй тэр бичлэг сэргээгдэж дахин үзэх боломжгүй гэсэн үг үү? Харамсалтай тийм. Өнөөдрийн Монголын нийгэмд авилгал хээл хавхал хандсан тоторох 8 гэж бүр хэрэгс. А тэдний нэг жишээ бол энэ улсын хурлын гишүүн эрчим хүчний сайд энэ дөрж гэдэг юм байна. Энэ хүний үйл бүр хэрэгс. Өнөөдөр хөрөгдөр нь 13 компани байна. Эхнэрийнхэн нэрдээ 7 компани. Энэ бас айхтар мэдээ явж шүү. Туудлын төрсөн дүгээ тавьдаг.
чинь алах болов. Нөгөө үүн дөр цайдын ярьсан бүх мэдээл хутлаа боллоо шүү дээ. Өдөр ирэх тосом л нэг нэг ярэ хэн юм бэ гэдгийг танихтаа болж эхэлж. Тэгвэр ирүүс бодож байгаагүй хүмүүсийн баримтуудыг хэл болоход байгаа ч дээ. За тэг энэ баримт нь тэгээд үнэн ч юм уу хутлаа ч юм чи бид нар мэдэхгүй шүү дээ. Тэгээд сонгуульд өгөхөд ирэхээр л нэгнийхэн болохыг дилэгдэг л. Тэгээд юм уу гэдэг мэдэхгүй юм байхад. Гү. Энэ бол ёстой үнэн байх магадaltaй байна. Дорцод өмнө ямар ч компаниуд дээр байхгүй л гэсэн. Сая их нарийнхаа нэр дээр өчнөө компани ийцэн. Тэгэл улсаас нэг юм хөнгөлтэй зээл болгоныг туусан ба шьт. Сая нэ нөхөр бол яах вэ? Өмнө нь өссөн нэг хідэн авилгаа иргүүд дил дилгэж байна. Чи наад нэг нүдэн нэг ихэд дил дилгээ сонсолт ойлгомжтой уу зү? За цааш яваа. Бити энийг шууд хүлээж аваад гаш. Гэхдээ чи нэг жоохон бодоод эргцүүлээд гэн материалын үндсэн их сурвалж нь хааны тэрнийг жоохон нягтлж үз сур гэж би чамд хэлээд байгаа шүү. Энэ уус төр тийм. За на хоолоо идэе. Одоо ингээ бүх хэрүүл болтгийн. Гэхдээ энд ярьж байгаа бүх хэмиг вэ штэ. Факт нотлогоон дээр л үнэлцэж ярьж байгаа штэ. Өтгөлч би бүх материалтай танилцсан ш. Тэр нь бол юм. Стайл юу гэж ярь тохирл. Гэртээ ажил ярих. Үй. Аа одоо нэ болоо. Сайхан олоо ицгээ. Гэтэл сара. Нэт нэрээ. Алмат халуун савд хоол хийгээд тавьсан байгаа шүү. Явахдаа мартлгүй аваад яваарай заа юу. Баярлаа. Бана. Мэдлээ. За найз нь хөдөлгөхгүй л болохгүй нэ. Яасан юм бэ зүгээр. Ажил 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 зүгээр. Хүчээд чинь хоолоо дуусгачаад яваач. Зүгээр ээ найз баярлалаа. Өстө сайхан болсон. 2015 оны 7. Ой цааж байгаа нөгөө шүлөө. Баярлалаа. За дуусан биз. За. За баярлалаа. Альмад мен дүргээрээ. За. Сониуш. Үлч хүлээл гээдсэн. Ажил гэхэр л хамаг юм мартчихын. Үгүй яах вэ? Мөр 40-ийн ажил чинь ийм хэцүү байдаг шүүд. Аа. Би нэг их чинь юм бүтээлээ. Төрийн албан хаагч хүнд иймэрхүү хэмжээний мөнгө олгоч бас хэцүү л байна шүү. Баярлалаа. Үнэхээр баярлалаа дараа. За тэр яах вэ? Хүүхд чинь сайн уу? Араа хүү жоохон тиймэрхүү яаралтай хаалганд дур гээд тэгэхээр 10 байвал тэтгэллээ. За яах вэ? Бид нар чинь бие биендээ иймэрхүү юмр тус болгүй яхад. Харин чи надад нэг тус болно. Дэглэг байх тарга. Чи сая гарсан дорж гişийнийг таньх уу? Тань. Энэ нөхрийг гэртээ орохоос өмнө цүнхэнд нь миний хэдэн бичиг баримт байгаа юм. Тэрийг яралтай авах хэрэгтэй. Ойлгосон уу? Юкс уу дарга. Тушаал уу? Тушаал гэж ойлгож байна. За яах вэ? Улаанбаатар хотод чинь өчнөл гинт хэрэг гарч ил байдаг үст. Нэг дээрм хэрэг болоо л үст. За чи маш цэвэрхэн аюулгүй хүн шүү. За яа. Задгаж аварлаа. Мэдлэг үст.
Сарай чи яаж вэ? Зүгээр үү? Би зүгээр. Хүү яаж вэ? Төлбөр нь авилын харалтаа хаалганд орох хэрэгтэй гэж. Тэгэхээр энэ бүгдийг тодорхой болгохын тулд өмнө нь хаагдсан маш олон хэрэгүүдийг сөхөх хэрэгтэй болж байна. Эсэргүүцч байна. Бид хохирогч алтан цоожийн хэргийг хилцүүлж байгаа үстэй. Эсэргүүцлийг хүлээж авахгүй. Та өргөжлүүлж болно. Тэгэхээр хохирогч алтан цоож шүгдэгч ган зэрэгтэй уулзах шалтгаан нь юу вэ гэвэл энэ хоёр урд өмнө нь хариуцсан ажиллаж байсан Далигач их хурлын гишүүн Дөржийн хүн амны хэрэгээр холбогдсон уулзсан. Юу өнөөдрийн Монголын нийгэмд авилгал хэл хахуул ханцуун тоторох наймаа гэж бүр хэрээсээ хэтэрч. А тэдний нэг жишээ бол энэ улсын хурлын гишүүн эрчим хүчний сайн энэ Дөрж гэдэг юм байна. Энэ хүний үйл бүр хэрээсээ хэтэрч. Өнөөдөр хувь дээр нь 13 кампан байна. Эхнэрийнхэн нэр дээр 7 кампан, төрсөн төв дээр 5 кампан, тендерээ дэвгүй өөрсдөө цохоод, туул дээр төрсөн төв дээр тендер алах цохлоо мөнгөнд өөртөө карман. Ард түмэн ядуу зүдүү байхад нэгдэл зүгээр гадаа тогтоод зугаалаа жаргаж шээ. Ингэж болохгүй шүү дээ. Эрчим хүчтэй сайд хүн шүү. Би цагтаа шүү бахруу явааг хүзэр байх. Эрхэм гишүүн та одоо тайван байж болно. Ана нам хадаргын гаргасан саналч бас мэрэгэн санал байгаа биз. Осын ерөнхий прокурорын газрын хэрэг бүртгэх мөрдөн байцах ажиллагаанд хяналт тавих хилцээ дарга гэж байгаа. Арай гомо юм их юм байгаа үстэ. Ялагчтэй. Хийх юм ч үлээр хийн шүү аа. Зайла маань ханы барьчих. Орой минь. Дарж сайд. Та дэше суугач. Гэшүүнэ. Эсо. Гэнч юугаа гөлрө зогсож байна. Та нар өөрснийг нэг хартаа. Сүрэг чон шиг байж байгааг нь. Ийм уулзалт болох гэж байгаагаа хэлэхэ болчихсан юм байна, тийм үү? Гэхдээ та ч одоо юу яриад байна? Танд дуулах гал мартчихсан байна. Гэхдээ та тэгэл биднийг өөрөө олоод ирлээ шүү дээ энэ чинь. Алтан байгаа нь ушм. Шийх том болжээ. Ахи иши даач чадахгүй их хуцчих шүү дээ. Биш үү? Наши ийсо. Бас нэг мөсөн марцсан ч болно шүү дээ. Отгон Баатар гишүүн. Би тантай ам зөрөх шаардлага алга.
чамайг ер нь яасан ч яадаг. Ха? Чи ганц өдөр хэвлэлээр бөмбөгдүүлээд өглөө юу? Энэ зүгээр л анхаарал сарниулж байгаа зүйл. Чи мэдэн штт. Бүх зүйл хэвэн бол. Битгий санаа зов. Харин чи энийг вэ штт. Ажла удаашурсны төлөө өгч байгаа шагнал. Нэг ёсондоо сануулг гэж ойлго. Надтай үзмээр байна. Та нар жоохон хэмбэ гэдгийг чинь батлаа нотлоод өгөх. Баримт материал надад байна шүү. Чиво юу гэнэ? Байзаа. Өлтөө. Төө. Энэ өрөөнд дотор сууж байгаа хүмүүсийн дотор хүн алсан. Хүчин хийсэн. Хулгай хийсэн. Хээл хахуул авсан хүмүүс сууж байгаа шүү. Та нарын энэ олон жил хийсэн энэ гемт хэрэгүүдийн чинь материалыг дэлгээд тавихын цагт чухам. Хэн нь хэн бэ гэдгээ үзье. Эрэггүй навш. Олбол эрэггүй болоод байна. Аха, та битгий сандар. Энэ навшд саяны баримт байхгүй бол шинж биш. Дарга, энэ хэрэг надад татгах. Улсын хурлын гишүүд дарж байна. Сайн байна уу та? Би таны нөгөө нэг хүсээд байдаг хэрэг дээр чинь нэмэр болох үз хэдэн баримтч өгөх гэсэн. Юу бичиг баримт байдгүй лээ? Манай төрөндөр. Уулзчаад би танд нарийн тайлбарлаж өгье. Чи энэ нөгөө сэтгүүлч сарын жимэгт намайг буулгангуудаа хүрээд өгөөрэй. Алло. Байна уу? Байна. Сэтгүүл таран чим өгмөн үү? А, тийм байна. Их чүгчний сайд дорж байна. За, би таны хийс нэвтрүүлгийн үдлээ сайхан болсон байна. Баяр хүргэе. Баярлалаа. Шүнэ. Би зөвхөн баримттай зүйл дээр тулгуурлаж байна. Тэр явах вэ? Зүгээр, зүгээр. Харин би танд тэрнээс сонирхолтой баримт материал өгөх гэсэн. Та тэрийг үзээд гайхах болно доо. Ингээд зүрхч тэрдээ. Фэра, утас чинь дуурайд байна. Ты что, тут сойдёшь?
Да, өрийг хаан дүрийн хэлхэ бахар ганц өг. За. Энэ хэрийн газар дээр үнслэг хэрэг юм чи. Нутаг дэвсгэрийн хувьд бол эднийх юм ба шүү дээ. Яхаа. Хөөй. За тэр чи манайх юм шүү. Манай авч гинэ. Яхаа. За нэгтэн төртөө болохоор танах аваад гудамжны хуудсын төлөксөн болохоор манайх авч гинэ. Тэгчлээ бүр. Би ч гэдээ юу яриа болохоор таа. Юу юу нэ чи юу яриа болохоор таа. Наа чи гүрний чинь энэ хоёр тал зүүн тал баруун тал гэдээ байгаа шүү. Энэ цогц айлталтай байна. Зүүн талд байгаа шүү. Тэгэхээр наа чи манай дүүргээ авах хэрэг мэдээ. Чиний да яатсан юм бэ? Бас юу болоо баруун зүүн болоо явчихваа. Окей. Наа тэргээ идэрт өгчөөч те. Өөрсөнд л гавдах юм шүү дээ. Үчи чи юу яриад байна? Энэ хэрэг чи манай дүүргийн нутаг дэвсгэр дээр боллоо. Наа манай дүүрг ахын зүв биз дээ. Биш хэрүүл юм бол. Зэргэн байна. Зүрээ хийх. За ажиллах чи. Хевлэр шогулж ус өгөн. Ингээл хөвчих гэж. За хэлээ. Хөөй. Оо, яв я. За. Хамтдаа алсны хамтдаа дуусгая. Өнгөрсөн шөнө хангалт дүүргийн нутаг дэвсгэр. Морингийн гүүрэн дээрээс улсын хурлын гишүүн дөрж хоолоогоо боомлон амин орсон байдлаар олцсон талаар баттай их сурулж мэдээлээ. Юуны өмнө ийм харамсалтай хэрэг гарсанд хөлийг харамсаж байгаа гэж хэлж. Одоогоор энергийн талаар цагдаа гэрчийн газраас ямар нэгэн тайлбар мэдээ хийгээд байж журмын нөхөр маань хүн бид бүхний төдийг нийт Монголын ард түмэн хөөсөн. Энэ хэрэгтэй холбоотойгоор тагнуулын ерөнхий газар, цагдаа гэрчийн газар, улсын прокурорын ерөнхий газараас чухал ажлын зүг байгуулал ажиллаж байгаа юм байна. Хэдийгээр энэ хэрэг мөрдөн байцаалтын шатанд явж байгаа ч гэсэн энгийн нэг хэрэг биш ээ гэж бид үздэг. Өр нийгмийн сэтгэлтэн учир бүтээлээр амьнас алдсан гэл энэ асуудал нийгэм шуугиа төрж гэлээ. Энэ хэргийн талаар манай төлөөс хэлсэн. Талигачийн ар гэрт хүн юм уу гэж хэлсэн. Ирхэм шүгч. Мэдээд сүүл дуулцсан нь би. Ноцолсон хүн нь ч би. Тэгэхээр миний гар хорооны хээ байх нь тодорхой л доо. Үнэхээр сайн төлөвлөжээ. Гэхдээ энэ бүхэнд нэг логик алдаа байна. Ирхэм шүгч. Бичлэг устсан нь үнэн. Харин бид бүхэн дахин сэргээж чадсан. Яг энэ мөчид хохирогч алтан цайчийг шүүгдэгч ган зэрэг орхиод гарч явсан тэр цаг хугацааг та бүхэн сайн хараарай. Цаг 57 минут. Эсрэг үцэд ямар нэг арга гарч зогсоо. Эсрэг үцэж байна. Энэ бүхэн чинь эвлүүлэг байна. Эсрэг үцлийг хүлээж авахгүй. Та үргэлжлүүлж болно. Одоо харин бүгдээрээ хамтдаа яг энэ мөчид тэр дээр болсон үйл явдлыг хамтдаа харъя. Yeah.
ингээд зогсооч. Харин одоо энэ хоёр итгээд хэн болохыг нотлохол үлдээд байна. Дарагын өчиг баримтыг өөрт чинь бичлэн хөргөж өгөр гэсэн. Шалгаад үтчихв үү? Тэгээд. Энэ мэдээг тэгээд маргааш цацх юм бах та. Би сайн мэдэхгүй байна. Чи орцсон байгаа юм биш үү? Оролдоо чи. Ой. Ой. Сүрт хагнаа чи. Боочлараа дараа. Энэ залуучд баян зүрхтөргийн прокурор уу ха? Тэмээ дараа. Би нэнөө. Аа. Өш удахгүй ингэн заяо. Улсын хурлаар санал оруулж намха. Монгол улсын ерөнхий прокурор болно. Гишүүдийн дэмжлэг хэрэгтэй. Зарим нэгэнтэй тохиролцох шаардлагатай. За тэгээ зарим та нартай асуудалтай гэвэл тэ. Тэгээ яг намха дэш шидэгдэн орныхын цай хоосов. Тэгээд нийслэл рүү эн мэн явах нь шүү дээ жаавас баярлалаа дараа. Пемсурдаг. Та манаа нөгөө ахыг малтаагүй үст дээ. Ой ой ой. Даана нэг юм заваа юм ярих болоо шүү. Энэ үе шүү дээ. Монгол улсын хөрийн ажил ярьж шүү. Мэдж байгаа ус. Дана төрийн ажлыг нэг юм хүүхдийн тоглоом болгож шаагаад ах юм аа. Тийм үстэ. Жогом замбраатай ярьж шүү. Аа. Оо. Бидэн батрагын нэг уцаар ирчихэд ирэв. Байна. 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 За яа. Сайт өнгөрч байна. Өнгөрч шиг боллоо. Яасан гинэ? Сайтэр унаад өнгөрч шиг боллоо байна. Заар мал минь. Би чамайг бичиг баримт аваад ирсэн болохоос хүн алгасан уу? Хүн харсан юм аа чамайг. Чи одох надхаа анаанаас ачаад зайлмэд үү? Би ч ямар ярий.
Байдста. Энэ хүн чинь амьд биш шүү дээ. Чи юу балаараа таа. Тэр яах юм? Нэмэлт төрөж өгөх гээд байгаа юм уу? Дуу наанаа зогсож чи. Бид нар ажиллая хийж. Харалтаа. Юу хүмүүс бол танаар чи. Талаас бариад байгаа. Төч. Нэг болохгүй. Нэг болохгүй. Энэ хүн чинь амьд биш шүү дээ. Чи би навшгүй. Надаар яах гээд байгаа юм? Төч. Төч. Гараг руугаа залгаад яхаа асуугаараа мэдв. Зайл. Таныг буулгахад хэдэн цаг болчихсон? 13 цаг 14 минут болчихсон. Нөхөр бит хоёрын хувьд гэр бүлийн тал дээр ямар нэгэн үйл ажиллагаа асуудал байгаагүй. Би ер нь даргаыг хүргэж өгсөн цагаа байх тэмдэглэл юм л та. Тухайн үед тохирогч ямар байдалтай байсан? Урт харагдчихсан. Хэлсэн ярьсан хоёр ч зөрөөд байна. Үгүй мөртөч. Төр болдоо. Сол. Сайн байна уу? Үгүй прокурор. Сайн байна уу? Дэвтрээ хүртэл. Сайн байна. За. Бүрдэн шалгах ажиллагаа хэр ихтэй явж байна даа. Олны анхаарлын төвд байгаа. Нилээ явдалтай хэрэг болохоор мэрэгжлийн өндөр түвшинд мэдрэмжтэй ажиллах хэрэгтэй шүү. Эдлэх шүү. Цааш жигдүүлэх багшаа. Хэрэггүй хэрэггүй. Ажлын үргэлжлүүлцгээ. Би энд ажилтай байсан юм. Та хэрэг байна гэхээр ороод ирлээ л дээ. Амжилтсэ. За баярлалаа багшаа. Баярлалаа. За. Ойлголоо одоо очлаа. Прокурор. Талгаа чин гэрээ гадах бичлэг зэрэгсэн байна. Очиж үзв. Ганцхан. Хэргийн газар. Ойр орчин чинь ямар нэг сэжигтэй зүйл анзаарэгдаагүй юм? Анзаараагүй. Гэхдээ дарганы хүнтэй уулзах гэж цаг тавлж байсан. Хинтээ? Би сайн мэдэхгүй байна. За ингээ. Хэрэгтэй холбоотой ямар нэг мэдээлэл авах юм бол бидэнтэй шууд холбогдно. Ойлгосон. Ойлголоо. Энэ гөр хүмүүс ач. Байрны гадах бичлэг зэргсэн гинэ. Таныг ажиллаад тусгаад араас ороод ирсэн. Аа? Хөөш. Юу болоод н бөөм өнөрөө н хэргийн материал үзэж сосч жоо. Гарцгаал та. Ташаараа өдрийн бичлэгний яваа нартаа сайн гүйлгэт. Аа нэг бүр оройнос өөр камерын дүр сэргийг орцны бичлэг хажуугийн байрны бичлэг өгөхгүй. Ганцхан гадаах бичлэг. Бас зөв надад аа надад тааж цаг нэг гэж. Телефон ярих гэдэг. Аа жоохон охроо. Тэг цаг нэг бичлээ орой. Хөө хин чи орой ширлэг олон суллаа. Би ажиллая. Баш вэч та. Дарганы гараа. Ардны юм ашаараа. Тиймэр пүрүүс ух шиг л харагдаж байна. Бана. Аа.
За одоо ингэ явуудчих. Ой, цаач. Аа. Би сараад ирчихгүй, би тэр нийтээ шавчна гэж ярьсан байсан. Чи өөрөө надад шалгач. Тэгээ, тэгээ. Асуу. Талгаа авч чадчих. Миний бүрэн сүмсгэ мэдэн гэрэгтэй. Бос. Реалт чи бүрүүс байсан юм аа. Гараад нэг толгойн кофе хоёр болоод. Ингээд тоглож байгаа юм. Тоглож байгаа. Оо, энэ. За. Хали гэрээ, хали гэрээ. За, сайн уу? Та яа юу хийж байна? Эхдөө ээж охин ба тоглосон. Ээж охин хоёр ба тоглосон юм уу? Тийм. Ямар хөөрхий. Дөл би чинь илэм хийж эзэлгөө. Энэ ана, энэ юу вэ? Банан. Банан. Айн бананыг ийшээ хийлээ. Энэ гарч үүж болохгүй шүү. Ари одоо эндээс юу гарч ирнэ гэж? Тараа! Ачмо. Заа бай. Энэ хоолтын дараа дээр зай. Баярлаа. Баярлаа гэж. Энэ хоол ороорой. Охин минь дөрөвтэй хариу өгөх нь үү? Хүүхд юм болохоор одоохондоо учраа болохгүй л багш. Би тэр ч бас нэг яруулъя гэж бодохгүй байгаа л та. Зүгээр дээ. Энэ насанд хүүхдүүд жоохон төдгөлцөж байгаад хариу илтгэе. Хөрхи өөрөө бодоолох шиг үлээ. Удахгүй та хоёрт сайхан мэдээд болох байх. Та хоёр шиг ийм зүтгэлтэй залуучууд олон болоос. Ер нь ийм хүүхдэд өөртөө итгэх итгэл нь байхгүй болсон байдаг. Нэр шантрааг үзт. Харин ч өнөөдөр чи бид яриртаа тоглолоо шүү дээ. Хөөх. Яр чихэр гэсэн. Эн чи дэвшил үз. А? Баярлалгүй яхав. Тэ яагаад ингэ утгарлаад байгаа юм бэ? Чамаараа их бахархлаа. Начиг ийм хүнийг ойлгоод, ийм шийдвэр гаргаад, тэгэд ингэж их хэцээгээд явж байгаа болохоор ч. Ой, ой. Эцэг ихтэй мөртлөө. Эцэг ихгүй юм шиг өсөж байгаа нь хүүхдүүдийг харахаар. Миний сэтгэл бүр өвдөд байгаа юм аа. Болตก бол энэ хүүхдүүдийг өргөж аваад. Хүн болгоод өчгөх. Ад дээр байгаа дорж гişүний хэрэг хаах шатанд орсон. Мөрдөн байцаалт бол шүүх шинжилгээндэр
гадны нөлөөгүй гэдэг нь батлагдсан. Айрын дээр гэрээслэр нь бичгэнээс өөрөх нь бичг гэдэг нь бас батлагдсан. Хөрх мөн аргирах нь л хэцүү ах шиг. Тэгээд тэр хэрэг болдог өдөр чолооч нь яагаад тэднэртэй холбоотой материалыг надад цацгаж өгсөн юм бол? За яах вэ? Уу нэг ч гэсэн удаа буян болё гэж утсан юм байл үгүй. Гэхдээ тэглэж юу наад материалуудаа минь нэвтрүүлгүүдээр битгий цацсан. Айн хэрэг дээр нөхөр нь ажиллаад эхнэр нь тэрнийх нь эсрэг нэвтрүүлэг гаргаад л. Тэгээ манайхан ч гэсэн наад чам дээр байгаа материалыг шалгана гэж хэлсэн шүү. Улсын хурлын гишүүнд оржийн амнистай алдсан хэргийг шалгаж байгаа энэ цаг үед бид та бүхэнд нэг нүцтэй баримтуудыг хэлэх гэж байна. Чамайг яах гэж энд байлгад юм? Хилээд ихтэй. Гишүүн очлаа. Монгол улсын засгийн газраас 3 тэрбум долларын өртөг бүхий төмрийн хөдрийн үйлс төрийг 5 жилийн хугацаатай концессийн гэрээгээр барих тус хэрэгжүүлэх хэрэг шийдвэрлэж тендер зарласан байна. Оо гойдук. Чамайг баяжтай. Энэ бүхнийг шийдэе гэж өдий хүртэл тэжээсэн юм штэ. Харин ялагч болсон шанд компаниг судлаад шүүгээд үзэхэд Улсын хурлын гишүүн Отгон Баатрын мэдээлд байдаг Event Group-ийн охин компани бүгд Австралийн төв банкны офшор бүсэд бүртгэлтэй хөрөнгө оруулахын мэдүүлэгт үл бичигддэг нууц компани гэдгийг Австралиас ирсэн бэлхий ирээн сурвалжлах сэтгүүлчдийн баримтаар нотлогдож байна. Битгий сага! Чиний нөгөө бүгдийн зохицуулна гэсэн чи хаана байна? Наа дөржи чинь цүнхэнд бидэнд хэрэгтэй баримт материал нэг ширхэгч алга. Очлоорой гэж. Та нар байна штэ. Ямар ч ашиггүй хүний амьд хүлээ. Та нар бидэнд хэрэгтэй материал чинь дөржийн цүнхэнд биш. Харин зургатаар дөнгөцөө яваад байж байна. Харин тийм ээ. Тэр номшиг өгөхөөс өмнө сэтгүүлч дамжуулчих нэ гэж яаж мэдхивтэй тэр хүчлэг. Битгий хут. Эрчим хүчний яамнаас 2019 онд зарлагдсан 600 км өндөр хүчтлийн шугам сүлжээний нийт 18 сая долларын өртөг бүхий төслийг энэ мэтэр өөрсдийн мэдэлд оруулах гэж эрчим хүчний сайд дожид удаа дараалан хууль бус санал тавьж тэрч байтугай хувийн дарамт үзүүлдэг байсан тул төслийг Event Group-д өгөх шийдвэрийг цуцласан тогтоол бидэнд ирээд байна. Тэр дорж чинь наад хүүхэд чинь ганцхан баримт өгсөн биш. Маш олон баримтууд өгсөн байгаа. Саяны гарч байгаа зүгээр л эхлэнэ гэж ойлгох. Ойлгохстой. Мөн сайд дорж тухайн шийдвэрийг гаргасан даруйдаа амиа хорлоо. Эсвэл маш том нууц үйл ажиллагаанаас бэрэ татсан учраас амаа бүр мөсөн өдөлгүү гэдэг нь асуулт хэвээр үлдээд байна. Таныг өөрөө их мэдлэг ашиглан маш олон гэмгүүмсийг хохироож ийнэ гэсэн. Танилаа мэдээлэл өгөөч. Тийм юм огт байхгүй. Энэ бол бүртгэлэг. Өнөөдөр Монгол улс хуультай ардчилсан их орн. Хүн болгон тэгш хэрэгтэй. А гэхдээ хүнийг бүтгэж хүний нэр төрд хална гэдэг өөрөө гэмт хэрэг. Тийм биз? Хуульчны багц өндөр алтан шалтгаан дээр аль хэдийн мэдээлэл өгөөч. Тухайн асуудлаар хол богцсон төрийн өндөр албан тушаалтан гуудын хувьд бол одоо урдчилсан хөдөн байцаалтын шат учраас ямар нэгэн мэдээлэх болцоо алга. Харин одоо намайг сонс. Ямар ч хамаагүй аргаар наад бүх баримт материалуудыг надад авчирч өг. Хэрвээ энэ хэрэг даамжирвал би та нарын бүгднгийн нүдийг өөрийнхөө гараар ухан шиг. Тэрний дүүрэг энэний дүүрэг гэж шаалгуул зүгээр л энэ хэргийг бошуу зохицуулаад дуусгах мэдээ. Энэ хэргийг амиа хорлсон болгож хаа. Ойлгосноо. Одоо эндээс зайл.
хүмүүс аа. Байна. Сайхан байна уу? Талихаа чи хэрэг явуулж байна. За хэрэгний материалтай хана шалгаад дуусчлаа. Сайн хасан биз. Асуудал гаргуу чи. Нийслэлээс яриад наад хэрэгээ бушуухан нэг тийш нь болгох гэж үргэлжлээ. Наад хэрэгээ шийдэд над турдаа хэлээрэй. Хөөй. Чи сонсож байна уу? За ойл олгоо мэдлээ. Тэрхэт хүний ажил цааш чинь. Аморка. За, ороо. Сайн байна уу? Сайн. За, сууч. Ачхил. Өөртөө. Яа, нөгөө дээрийн хилэн болж авсан хэрэг хаас нөхөө. Шийцээ. Одоо энэ хаах гал байж гэн. Юу вэ? На тэрийнхээ материалтай танилцсан дууссан юм уу? Хөөе, сая дууслаа. Өнөөдөр чи харин төмөө амтны анхаарал халамжинд байх өдөр байна уу? Аа. Дээрээс дараа зүгээр байхгүй шүү дээ. Хөөе, би харин энэгээр ойрхон явжгаад өдрийн хоол идэх юм уу гээл. Наад ажлаа дуусгачихсан шүү дээ. Яг сайхан хоол идэл та. Гарч. Банкут прокурор завтай өөр дүүргийн прокурорыг хоолнд оруулах гээд ирсэн байт. Энэ хүндлийг хүлээж авахгүй бол одоо болохгүй л үү те? Тийм шүү дээ. Банера. Бено. Надад цаа чиний хэрэгний материалтай холбоотой бодит төчлөг олцлоо. Хэр баттай? Тань надад нэг хуцар ирсэн. Би одоо уйлцгаад ажиллах гараа явж байна. Ганцаа намайг сайн сонс. Наад хэрэг чи хүн амины хэрэг байна. За за ойлгомжтой. Хойлоо гэртээ чи тухтай ярилцъя. Би одоо ажил дээр. За боломжтой хараа. Нэг дараа дуусгая да. Тааштай, тааштай. Тажогш. Ашиг. Биш. Сайн надад сайн ажилла. Энэ хэрэгний талаар. Юу? Энэ хэрэг хүмүүсийн хэрэг гэж магадгүй. Тэнийг нотлох бичлэг олцсон гэлээ. Үйрээд байгаа би. Утлаах уу? Чи ч одоо тэнийх юм уу? Ха? Өнөөдөр өглөөнөөс өш дарга маа намайг шахлаа. Яагаад танаа дарга чинь өнөөдөр чамайг ирээд энэ хэрэг хаасан хэсгийг шалгах гэж явуулсан байна? Өөр дүргийн прокурор хүртэл энд ирчихэд намайг яасныг шалгаж авч. Энэ бүхнийг сэжигтэй биш үү? Тэг хин гэдэг хүн бичлэг байна гэдэг. Сараа одоо яг үнэ танилцах гэж байгаа. Хойлоо хамж байгаа за. Бэн. Яах вэ? Урд ирэлт их хөөгч чолон муудаад байна. За за. Одооч л. Эсвэл хүүгийн бие өвдөд тань гинэ. Би тэрүүл явчихдаг юм уу?
Байн дарга. Байн. Юу? Тэрийг авах гээд нөгөө хүн рүү нь явж байгаа гинэ. Бичлэг гараад. Байн уу? Байн. Аа, алтан баган дарга. Яалка таны цусламж хэрэгтэй байна. Нөгөө нэг хэрэгний талаар. Алтан баган хэрэгжих гээдсэн. Наад эргээ хэрэгсэхгүй болох ч юм. Үгүй харин. Алтхын бичлэг олдсон байна. Хитэ. Яг одоо. За бүгд сонсож байна уу? 3 4 5 сонсож байна уу? Итгэхгүй сарын чимгийн байршлыг олж тогтоо. Байдлаа. Бүгд шалгах гэдэг. Дэлгүрт үйлчлүүлж байна. Саран чимгийн уртсанд бүртгэлгүй дугаараас дуудлага гарсан байна. 7751 8933. Наа дугаараа нэгтэл. За. Түүцтийн дугаар байна. Баруун дөрвөн замаас урагшаа автобусны буудлын түүц байна. 16 тооцож байна уу? Автобусны буудлын түүц. Хяналтын камерууд шүү. Яг тэр цаг минутад ямар хүмүүс орж гарсныг бүгдийг нь олж тогтоо. Бат. Наата зогсоод. Энэ шилээтэн малгатай хүний царай харагдахгүй шүү дээ. Өдөө тийм малгатай хүн явуулж байхгүй дээ. Аа? Бүх чиглэлүүд анхаар. 174 үндэртэй бүх малхан амсан хижээлэн насны ирвэн. Мэдлээ. Ойлголоо. Мэдлээ, ойлголоо. Сэжигт ойлтал босоо гарлаа. Бүгд анхаарал. За, ойлголоо. Техник камерын бичлэгийг өгдөө. Let's. Аа чи юм авцсан ба штэ. Бүх чигтүүд анхаар. Яг объект өргөсдөө араас нь дах хут. Араас нь дах. Бага нуяса. Би авчлаа. Миний хүнээс хүмүүст агаад байна. Шууд гэрте өрөөч.
Одоо гэртээ ирсэн чинь өнөөс яахгүй цай. Харин чамаа гэрт ирэхээс өмнө нэг сэжигтэй машин харагдаад байсан. Би зүү харж л дээ. Хойл одоо хайчих уу? Лагер юм. Чамаг хүмүүс хэзээнээс эхэлж таач эхэлсэн? Мэдэхгүй. Бичлэг авах гэж явжсэн. Кофе шоп асууха. Би чамаг бичлэг авах гэж явж байна гэж ганцхан цоочтол хэлсэн. Юу? Энд орж гişүний хөвөлтэй цооч ямар холбоотой юм бэ? Тэгэд яагаад цооч гэж? Яагаад? Миний ганц итгэж найддаг. Миний ганц найз гэдэг байгаа шүү дээ. Гэхдээ энэнд ямар нэг учир байж л байгаа. Би одоо хинт хийх. Хинт. За. Араа тайвшраа. Би тэрэгт чинь ээ шүү дээ. Чи хилдэг үсттэй. Чи бид хоёр хамт л байх юм бол бүх юмыг даван туулж чадна гэж. За. Тэгэд энэ хэрэг чинь хэдэн хүн байсан юм? Тэр бичлэгийг ямар хүн саранд өгсөн юм бол? Яагаад заавал саранд гэж? Яагаад гэдэг нь мэдэхгүй байна л да. Хүнээр дамжуулаад л өгсөн. Бичлэгэн дээр 2-3 хүн байгаа. Гэхдээ дүрсэнд нэг л хүн тодорхойлцсон. Талигачиг гүрнэс шийдсэн юм байна л. Ер нь ойлгомжтой байна. Энэ бол яалтчгүй улс төрийн хэрэг. Улс төрийн томчууд оролцсон хэрэг. Тэгээд ч цагдаа тагнуулынхан оролцсон болохоор хамгийн итгэж болох хүн нь Саран. Тэгээд тэр бичлэгийг Саранд өгч нэвтрүүлгээр нь цацуулахыг хүссэн хэрэг. Тийм үү? Багшаа.
байхаа би мэдэхгүй байна л да. Гэхдээ би энэ хэрэгт цаожиг хамаатай болов уу гэж жаахан сэжиглээд байгаа. Цаож юм. За ямар ч байсан чи тэр мишлгийг хэн өгсөн эзнийг нь олох хэрэгтэй. Наад тэмээ ардалтай орхи. За хаш. Асан ичлээ. Яага? Асан гацлаа би нэг. Тав, тав, тав. Би яана. Яргот атга яргот би өөртөө яах вэ? Яана. Эггөө. Яана уу. Таашаа, таашаа, таашаа. Яана яа өгөртлөө, яа өгөртлөө гэж. Ха. Та орой түргэн дуудсан дээр юм шиг байна да. Энэ хүн нас орцоч. Уцаа гараж яа түргэн дуудсан. Хариу үгүй байж мэдээ чи яах вэ? Яах вэ? Гэргүй тодго. Яана. Эно. Аа, асууд гарчлаа. Та бүхэндээ шуурхай мэдээ дуулгая. Өнөөдөр өдөр 15 цагийн орчим Сүхбаатар дүүргийн нутаг дэвсгэр Баян булгын цэсэнгийн зам дээр ган үзэгтэн мэрэгжил нэгт 90 сурвалжлах сэтгүүлч Саран Чимэг зам тээврийн ослын улмаас харамсалтайгаар амьсаа алдсан талаарх мэдээллийг та бүхэндээ газар дээрээс нь сурвалжж байна. Зайлшгүй. Ямар сайн байх. Яг хийж бүтээдэг насан дээр
Гэнтий эмч, гэнтий л байх юм да. За, за тэгвэл. Гурвуулаа. Эмгэнэд илэрхийлээд нэг хором чимээг загасцгаа бол ямар ба. Болохгүй юм оролдох юм заяртай байна. Амь алтан сэтгүүл царан насбархынхаа өмнө эфирийн найруулагчид нэгэн хачирхалтай бүрж явуулжээ. Энэ нь автын осол биш гадны халдлага байх магадлалтайг харуулж байна. Энэ бичлэг нь талигаач дорж гүшүүнийг онцгэрлэгээр хөнөөсөн бичлэг юм. Энэ бичлэгийг харамсалтайгаар амь алдсан мэрэгжил нэг сэтгүүл царангийн гигэнд тусгаж зориулж түүнийг чин үнний төлөө явсны нотолгоо болгож хэвлэл мэдээлэлээр цацаж байна. Хэвлэл мэдээлэл бол дөрөв дэх засаглал гэдгийг өөрөө сануулж байна. Би прокурор. Браво, браво, браво.
ирлээ. Одоо орой болчих. Хойлоо явж унтээ. За яв. За сайн байцгаана. Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Тэр 2019 оны 11-р сарын 13-ны өдөр Ангол дүүргийн нутаг дэвсгэрийн 10-р хороонд төр нийгмийн нэлцэх бүлтэн дорж болол одоо боомлсон байдлаар нас барсан. За энэ хэргийг шалах явцад болол одоо гишүүний амь насанд санаатайгаар холдсон байж болдошгүй нөхцөл байдал шинээр үүсэж байна. За ингээд энэ хэрэгтэй холбоотойгоор гишүүний жолооч эргэн тээг баримтлан шалгаж байна. Мөн энэ хэрэг хяналт тавьж байсан прокурор Гэг ажлын хариуцлага алдсан. Хуулиар хүлээсэн үүргээ зориуд биелүүлээгүй гэсэн үндслээр холбогд байгууллагаас шалгалтын ажиллагааг явуулж байна. Энэ хэргийг дахид задлана. Чи биш үү? Эн чи биш үү? Миртэй явуулж исэн зург нь энэ байна. Одоо тэгээд хэрэгээ хүлээж чад. Навшаа. Хэрэг өгөхөө. Би ямар ч хэрэг бүтэх ёсгүй шүү дээ. Тийм ээ. Би хэрэгээ хүлээж чинь. Ер нь энэ бүгдийг ажиглаж хараад байхад 1937 оны үеийн хил сэргийн харанхуй үеийг харуулдаг баг шиг. Уг хэргийг хүлээсэн ялдагдагч төр болд гэдэг залуу яг хэрэг болсон тэр тухайн өдөр шүүгдэгч Ганзүргийн гэрт талигаач сарын чимэгтэй уулзаж байсан нотлогоо баримт материалууд надад байгаа. Та дэлсч болно. Тэрнээс гадна гемт хэргийг хүчээр хүлээлгэх гэж нууц ажиллагаа явуулж мөрдөнд байх хугацаанд нь тэр хүнийг тамлаж, дарамталж, нүд халтран бичлэгийг бид бүхэн бас олж авсан байна. Бас дээр нь шүүх хуралд орохын өмнө өөрийнх нь ухаан санаанд нөлөөлөх, сэтгцэд нь нөлөөлөх тийм тариаг тариулж өөрийг нь ухаангүй байхад нь биеийн хянах чадваргүй байх гүцэж байна. Сэргүүцлийг хүлээж авахгүй. Өнгөөдөгч нь хүртэл хэрэгтнийг хамгаална гэсэн шүүхэн өмнө хүлээсэн үүргээ умартаж хамгаалж авч чадаагүй. Тэр өнгөөдөгч нь одоо надтай мэтгэлцээд байж байгаа энэ өнгөөдөгч. Эсрэг үүсчихэ. Бүх баримт нотлоготойгоор нотлогдсон. Хуулийн дагуу арга хэмжээ авагдсан шүү. Эсрэг үүслийг хүлээж авахгүй. Хэрвээ таны ярьж байгаагаар энэ хэрэг хилсэн бол тэгээд энэ хэргийг хэн гардан хийж гүйцэтгсэн бэ гэдэг асуулт бидний өмнө гарч ирж байна. Тухайн дарж гишүүний хэрэг болсон тэр өдөр хамгийн сүүлд хаана байсан? Бид шалгаж үзсэн. Алтан цайчийн утасны дугаараар шалгаж үзэхэд өөрийнх нь дарга цэрэн сүхтэй 3 удаа холбогдож ярилцсан байгаа. Тэгэхээр энэ хэргийг нэг хүн биш 3 хүн хийсэн гэдэг нь тодорхой болж байгаа үү? Эсэргүүцэж байна. Батлах баталгаа хангалтгүй. Утсаар ярьсан яриа чинь нотлогоо болохгүй. Эсэргүүцлийг хүлээж авлаа. Танд өөр нотлох баримт баталгаа байна уу? Байгаа. Өөр нэг гэрчийг дуудаж оруулъя.
гэр чиг оруул. Хэрэг болсон тэр өдөр та хаана байсан бэ? Гишүүний гэрийн үүдэнд байсан. Гишүүний хэн хөнөөснийг би харсан. Нэр газ батрах. Чи ухаангүй хэртэж байсан. Баярлалаа. Танд өгөөд надад мөнгө алах. Чамд очих газар байхгүй. Чи энэ заваа нийгмийн золиос. Чи хандыг гэсэн ч чамд хандх хүн байхгүй. Тийм учраас чи энд надтай хамт бай. Та юу ирэх солиороод байгаа юм бэ? Чиний эхнэрийн үхэл санамсаргүй осол байсан уу? Та миний эхнэрийг мэддэг юм. Тань шударга сайн сэтгүүлч байсан гэдгийг хэн болох юм бэ? Энэ үхэл санамсаргүй осол байсан. Гэхдээ би энэ итгэхгүй. Тийм ээ. Чаддагсан бол би ч гэсэн итгэмээргүй. Шиний эхнэрт тэр бичлэгийг өгсөн хүн би байна. Танай ихнэр хийх ажилдаа хийсэн шүү. Одоо тайвшир. Над ч гэсэн ийм хүнд хэцүү цаг байсан юм. Яг зэр бичлэг миний хэлтэлд үзээ. Энэ бичлэгийг мөрдөн байцагч өгье гэж бодсон юм. Тэгтэл тэр мөрдөн байцагч энэ хэрэгт холбоотой байсан. Алтан цооч юу? Тийм ээ. Тэгээд л ихнэр чи хөшөйдсөн. Та чи юу яриад байна? Гишүүн ноцтой мэл байна гэж намайг дуудсан юм. Тэгтэл орцондоо хүссэн байдалтай байсан. Хажууд нь тэр мөрдөгч байсан. Тэр утсаар ирсэн. Яах уу дарга? Би хүн алчглаа гэж хэлж байсан. Сайд хөжигш боллоо. Үгүй дарга. Би сандарсандаа гараад гүйсэн. Тэд хөдөлгүй талигаа чиг машинд ачаад хөдөлсөн. Би араас нь дагсан.
Ингээд та юу хий? Миний хар. Миний дүүг. Хэл сэргээр цаазалсан муусан новшнуудын үнэн үнийг илрүүлэхийн тулд би энэ амьдралаа зориулж явах. Үгүй та тэгээд хууль хяналтын байгууллагад хандаж үзээг. Үзсэн. Юу ч олж долоохгүй. Чи боддоо. Хууль хяналтынхны гартаа татчихсан улсуудад хууль үйлчлэхгүй. Дорж гүшүү. Энэ бүлэглэлтэй хагарч. Нилийн өндрийг авч сандрахсан боловч эдгэр хийдгэрэл бүгдийн нам дарсан. 1994 онд банкны дарга насан батын хүн амьны хэргийг санаж байна. Тийм. Ээж минь нас сурхаас өмнө мөрдөж байсан хэрэг. Энэ насан батын хэрэгтэй холбогдуулж миний дүүг хэлсээр цаарцалсан. Чөндөрхөн. Бие бодно шүү. Хэсэгтэй хүүхэд. Гудамжинд утгалуулаад хэвтэж байсан хүн тусалсныхаа хариу. Стара! Стара! Утаа! Стара! Ингээд энэ хэргийг мөрдөгч Цэнсүх хяналтын прокурор нь намхан. Энэ чиний ээж юм. Бүх бэлдсэн материалуудыг устгаж шинээр хуурамч хавс тэрэг бүрдүүлсэн. Танай ээж бүрдэж өссөн. Миний дүүг урууг үлж батлахын тулд бүх баримтуудыг цуглуулж эрчүүдийн мэдээлгийг авч өссөн. Мөрдөн байцхан явцад дүүгийнхээ хавц сэрэгтэй тэнэлцэж үзсэн. Тэр хавц сэргэдэ талигач насан батын хувцсан дээр өөр хүний цусны бүлэг илэрсэн. Энэ нь Бямсрынгийн цусны бүлэгтээ яг таарч байсан. Харамсалтай нь танаа ээж нас барсны тэр хавц тэрэг дотроос цусны талбны шинжилгээг хайцуулсан баримт ор мөргөө алгуулсан. Ингээд миний дүү цааш дууснаар энэ хэрэг хаагдсан. Энэ хэрэг хаагдсны дараа тухайн үед их хурлын гишүүн байсан Бямсүрэн Соён банкыг дампууруулж ховчилж авснаар одоо энэ эвэлт гүрэг бүссэн. Цаожо. Чи битээр хэдэн жил болж байгаа лээ? Анх чамаг сонсгоч байх чинь хэнд эрэгдээ авчирч өнөөдрийн чи бий болсон блээ? Тэмээ дарах. Би ойлгочих. Хүн ийм хурдан тушаал дэвшдгэн штт. Уган чи дорж дээр алдаа гаргаагүй байсан бол өнөөдрийн энэ хэрэг ингэтлэн газар авахгүй байсан юм. Гэтэ дарга. Би алаагүй шүү дээ. Таны явуус. Анам сац! Бүх юм өнгөрчгөөд байна. Энийг аргалахгүй бол чи ч хэцүүдэн, би ч хэцүүдэн.
Хэрэг бол аагцсан. Одоо тэгээд бүх юм тусцсан шүү дээ дарах. Танаа найзад биднэрт хэрэгтэй маш чухал бичиг баримт миний байна. Энийг ямар шаргаар хамаагүй авах хэрэгтэй. Ямар шаргаар хамаагүй гэж юус өгөө дарга. Би чиний амьдралыг мэднэ. Чи хүүгэн гэх үү? Найзыгаан гэх үү? Сарангийн дэлгсэн нууцын зэрэглээс гаргасан орд газрын баримтаас илүү өөр чухал баримтыг дөрж гүшүүн саранд өгсөн байх учиртай. Энэ баримтыг яг эгцэгтэй мөчтөнд гаргаж дэлгэнэ гэд хавдарсан байж магадгүй. Энэ тухай чамд юм дурдсан уу? Би үндэ яг над материалист талаар зүүч мэдэхгүй. Байна уу? Энэ цаа нөгөө бай. Хүнийч. Хүү тачгтээ. Одоо дараагийн хаалганд орж болох уу? Айтаахан болчих гол байна. Яагаад надтай ингэж хатуурхаад байгаа юм бэ? Одоо жоохон тавшираад найзтайгаа уулзчихлаа гэв. Талихаа чи ажил явдлаас хойш чихт хоёр огтаарсангүй шүү дээ. Найз нь гуйчихна. Дэг дэг. Хоёлаа уулз. Ямар шалтгаан байна? Өөр надаас юу авмаар? Битгий ингэж ярилд. Найз нь үнэхээр хүнд. Одоо би чамд юу гэж тайлбарласан? Чи ойлгохгүй шүү дээ. Чамайг танихгүй.
тийм хэрэгтэй юм. Чамд мөнгө өгё гэх юм бол чи юу ч ихээс буцахгүй мэн, тийм үү? Хөгийн өөрийнхөө гацсан навш. Чи надад хэлж. Хийс. Хийс. Чи энд өөрийнхөө амийг хоохолох гэж чи энд ирэв үү? Тийм үү? Яасан? Тэр мундаг хүмүүс чи намайг ал гэж чамааг явуулсан уу? Тэгвэл хоёлаа дуусгая. Садаа дэвтэр! Чи чи солиарчсан юм уу? Тэг чи надад шүү хүсээд байгаа. Би бурууд. Энэ бүхэд би буруутай. Би чамайг тэр үстэй тагч. Орооцолт болмоор. Чи надад ганцхан. Сарангийн авч олсон тэр материалыг л өгч. Тэгэл бүх юм тусаа. Чи зөвхөн тэрнийг авах гэж чи надтай уулзсан юм. Хэ? Тэрнийг малаа. Чи яагаад ойлгох төрөв? Би тэрийг өгөөд би өөрөө үгүй болно. Харин чамайг зүгээр дээр явуулна гэж бодгоо. Чи бид хоёр хойл өгнө. Чи бид хоёр тэндүүх юм ийцсэн. Чи тэдний хувьд хэн биш? Зүгээр л загасан тэгэн дээр амин тэйж байгаа нийгэм өвөгийн өт. Араас минь утга шаасан шээ. Араас минь бодвол бодоор. Ядаж минь танихтай. Чиний царайг аргагүй бол. Та одоо санаа зовлтгүй. Бүх юм болдгоор боллоо. Ойлголоо. За та ингэсгээ зогсож. Хэрвээ сэжигтэй маргатах юм бол надад шууд хэлээрэй за. Флаш юм уу? Бор доктортой цаас
ер нь илүүүлж болох бүхнийг нэг аваар. Чи чи яач го зүгээр үү? Зүгээр зүгээр. Чима ганц зэрэг бай. Тэр хамт яа мэдүүлээ авчи. Thank you.
Одоо бүр байцаалт авах гээд хорондоо нь өөрийнхөө биеэр ирдэг болоо шүү. Би нилийн том хэрэгтэй хотголдчтэй. А? Тийм үү? Чи тайвшир. Та нар намайг яаж мэдсэн? Чамайг манай тусгай ажилтнууд дагаж мөрдөж байсан юм. Чи төрийн өндөр албан тушаалтнуудын оролцсон байж болцсохгүй хэрэг дээр ажиллаж байгаад ажилласаа халагдсан. Тийм учраас бид чамайг хамгаалтанд авч байна. Би та нарт яаж хийх вэ? Та нар надаас юу хүссэн? Ган зэрэгөө. Хөөмэн. Чи надад итгэх юм үү? Цагдаагийн ерөнхий газрын тэргүүн дэд дарга Альжин юм. Дагнуулын ерөнхий газрын дэд дарга Мөнхбат. Авилахтай тэмцэх газрын тэргүүн дэд хэмсээр Инх Очир. Тэд олуулаа бол бид ч бас цөөхөл биш шүү. Харин бид нар хөдлөж болох боломжийн цаг хугацааг хүлээж өгсөн юм. Тэр цаг нь болсон юм шиг байна. Та нар яагаад надад итгэнэ гэж? Би үнэхээр хүн алдсан бол яах вэ? Бид нар бүх ичлэгийг сэргээж үтсэн. Дээвэр дэлхүчлэг, эргэн тойрны бичлэг. Алтан зоожиг цогсоноос хойш бүх ичлэгийг устгасан байсныг дахид сэргээж үтсэн. Ямарваа нэгэн их үйлдэл хийхэд их баг хохирлыг амсдаг. Бид нар харамсаж байна. Харин одоо ингээд харамсаа сууж хэдэг цаг биш шүү. Чиний суулгасан тэр материал чинь гарцаагүй теднүүсийг хуулийн өмнө сөхрүүлж чадна гэдэгт чи итгэлтэй байна уу? Надад баримтууд байгаа ч би итгэлтэй биш байна. Харин дахиж ажиллагаа явуулж архивт нэвтэрч зарим нэгэн хэрэгүүдийг дахиж нэгтэлж шалгах шаардлагатай байна. Чи дүрэн санаа зовлдгоо бүх юм болох байх. Бид чамайг бүх зүйлээр хандана. Одоо чи ямар ч алдаа гаргаж болохгүй. Энэ хэрэгүүдийг бүгдийг мэдрүүл. Тэд нар жижиг тоглосон бол одоо бидний тоглох ээлж. Бид чамд итгэж байгаа шүү. Бид маш болгоомжтой хөтөлбөл болохгүй. Манай байгуулагчсан тэдний гар хөл босруулсад байгаа учраас та хоёр ингэж хвсрэхээс өөр арга байсангүй. Тэгээс ч эндээс нууцын зэрэгтэй материал гарах боломжгүй. Энэ хоёр хүн бол Отгон Баатар гишүүн түүний хамсаа дунгуудын үйлдсэн мөнгө угаах авилга өгсөн авсан хэрэгүүдээр ажиллаж байгаа манай нууцын зэрэгтэй ажилч. За тэгэхээр залуусаа бидэнд маргааш гэж байхгүй учраас та нар өөрсдөө га материал дээр маш хянуур нэм байжлаад бэлэн болго. Ойлгов уу?
За хөөмн бэлэн биз? Билээ. Гэрч гал бодрах. Таны наад ярьж байгаа бүхэн чинь баримт нотлохотой байж. Хэрвээ нотлох баримт байхгүй бол хуулийн хариуцлага хүлээн шүү. Эмчүүч ээ. Бид итгэлтэй байна. Нотлох баримтыг хангалттай ил гаргана. Эмчүүч ээ. Одоо та бүхэнд дахиад энэ хүмүүстэй холбоотой 1994 онд болсон Соён банкны дампуурал мөн энэ банкны даргаар ажиллаж байсан Насанбат толбогдох хүн амын хэрэг мөн энэ хэрэг дээр ажиллаж байгаад автомашинаар ам өргөцсөн гэж хавц зэрэг нь хаагдсан гэдэх додом сүрэн нарын хэргийн ноцтой баримт нотлогоонуудыг нууцлын зэрэгтэйгээр шүүх бүрэлдэхүүнд өгч байна. Хэрхэм шүүгч? Энэ чинь арай л хитэрч. Хаагдсан хэргүүдийг сөхөж, эзэнтэй хэргүүдийг задлж энэ хэргийг улам бүр даймжруулж. Таны эсэргүүцлийг хүлээж авах боломжгүй. Шүүх бүрэлдэхүүн эдгээр хэргүүдийг нарийн нэгтэлж хянаж шавах нь зүйтэй гэж бид үзлээ. Харин шүүгдэж ганц зэрэг танд хэлэх үг байна. Эрхэм шүүгч. Бидний танд өргөн барьсан энэ хэргүүдийг нотлох баримтуудыг нь олохын тулд би хайртай бүхнээсээ хагдсан. Өнөөдөр энд миний дэлгэсэн хэрэгүүд нэг тишээ шийдэгдсэн ч бай, шийдэгдээгүй ч бай. Би алдсан бүхнийг эргүүлж авч чадахгүй. Хүчтэй нь хүч хөөгөө эддэг хорвоо. Энэ бохирцсан ертөнцид эгэл жирийн аавын хүүгүүд тэдний золиос болсоор л байна. Харин энэ бүхэн надаар тусга. Би Алтан Соёнбот түгэнд тангаргаан өргөсөн хуйлч юм. Өргөсөн тангаргаасан гурвалгүй сайн мөг дэнслэх гэж хичээж ажилласан. Гэвч би энд гимт итгэхэд болоод цогсож. Хуйл нь нүдтэй хэрнээ сохор, чихтэй хэрнээ дүлий. Эрх мэдлэлтнүүдэд үйлчлдэггүй тийм хуйл битгий байгаасаа гэж хөсөж байна. Эрхэм шүүгч таны шийдвэрлэл өлтлөө. Шүүх хурлдаан завсралж байна. Шүүгч. Энэ хэргийг шийдэхэд бидэнд нэлээд цаг хугацаа хэрэгтэй юм шиг санагдах юм. Хаа байсан 1994 оны чи одоо баг устгалд орхоо шахсан хэргийг өнөөдөр дахин цөөх шаардлага байгаа мó? Харин тий. Ирэхгүй шүүгч та энэ талаар юу гэж бодож байна? Энэ хэргийг сөхөх шаардлагагүй юм шиг санагдаад байгаа юм да. Шүгч, таны утас дуудлага ирээд байгаа юм та утсаахгүй мө?
За. Сонсож байна. Мхм. За. Алло. А. Тийм байна. За. Тийм тийм. Би ойлгож байгаа. Та санаа зовх хэрэггүй. Тэ. Ойлголоо. За за. Ингээд бүх юм ойлгомж таалах шүү дээ. Ерөнхий шүүгч та шийдвэрээ гаргасан бол бүгдэр орж шүүхийн шийдвэрээ танилцуулах та. Шүүх бүрэлдэхүүн орж ирлээ. Болсон уу? Шүүх бүрэлдэхүүн хэргийг шимэглэсэн дараах шийдвэрийг гаргалаа. Монгол улсын нэрийн өмнөөс тогтоох нь нэг хохирогч дөрвөн амнасаа алсан хэрэг дээр шинээр гарч ирсэн нотлох баримтуудыг үндэслэн хэргийг буцаан задлаж хэрэгт яд ажчгүй төр болтыг суллан прокурорын хямлтан дор гадуур байцааж мөрдлгийг шинээр ихлүүлсвэр. Хоёр хохирогч алтан цоочийн хэргийг мөн мөрдөн байцаалтанд буцааж энэ хэрэгт нэр холбогдсон ганц зургийг суллан шинээр нотлох баримтаар нотлогдсон этгээдүүд болох тагнуудын тусгай ажилтнууд болон бидэнд үүрэг даалгавар өгсөн дараг алтан багны нарыг баримтчлан хорьж дасан шийдвэрлэсгүй. 3. 1924 оны Насанбатын хэргийг архин задлаж шаардлагатай хүмүүсээс мэдүүлэг авч мөрдөн байцаалтыг шинээр эхлүүлэн энэ хэрэгт нэр холбогдсон намхай Цэрэнсэх нарыг хэдийн хориг тавьж прокурорын хямлтан дор байцаалсан. Дөрөв. Улсын хурлын гишүүн Отхон Баатар болон эргэн Бямсүр нарт хамааралтай эдгээр авилга хэл хакуул улсын төсвийн шамшигдуулсан мөн дээрхүү амны хэрэгтэй холбогдуулан хэдийн хориг тавьж прокурорын хямлтан дор мэдүүлэг өгүүлсэн. Уралдаан дарагдагч шүүгч Оргил Баяр. Шүүх уралдаан бас нэг мэдэгч. Ингээд л байж энэ. Баяр үргэ. Олон хөвөлд баярлуулаад. Буянтай ажил хийж байгаа юм байна да. Энэ бүхэн манай сарангийн хүсэл байсан. Харин сар маань хараад их л баярлах байсан баг та. Тийм шүү. Ингээд эрхэм прокурор маань сүүлийн 2-3 сар энд л байгаад байна шүү дээ Янсан. Цаашдаа яа гэж бодчих. Ингээд асар хүчтэй ажил хийгээд явах. Үгүй яалаа гэж дээ багш.
Яг үнэндээ ажилласаа түр зурхунд ирч өөр юм хийж өнгөрснийг мартах гэж л хичээж байна. Охиныгоо цэцэрлэгт нь хөргөж өгнө аавна гэдэг чинь бас л аав өн төсөл бишгүй мундахгүй ажиллаад байгаа юм шүү. Ойлгож байна уу мэн? Ойлгож байна. Гэхдээ цаан чинь чамшиг хэрэгтэй хүн байхгүй юм шүү. Нөхөр минь би чамд хангалттай хугацаа өгсөн гэж бодож байгаа шүү. Тийм ээ. Одоо хурдан ажилд орох хэрэгтэй байна. Бидний зорьсон хэрэг бүдэж багч гисэн улс оронд мань шудраг ус тогтлоо. Ирэх ажлын өдөр надтай ярьж уулзаа. Энэ бол тушаал шүү. Мэдлээ дараа. Яагаад шинэ явлаа? За. Хөш минь. За ясаа. Аваа би өсөдөн хайла гэдүүвэри. Өсөдөг юм уу? Юу идмэрэ? Чинвэн бэш бодс. Аваа яна бэ намбар хоол идхэн мэдгүй байна. Аа нүүд охных өссөн хоол юм хийж гээ. За яв. Ягаад ягаад? Ягаад гэвэл би чамд хайртай болох уу? Ягаад. Ягаад гэвэл чи өнгөж чаддаг болохоор. Оо чи чаддаг юм байна. Чи. Ийм хэрэг. Нана мач. Би эрх чөлөөт тусгаар тогтносон Монгол улсын иргэн. Алдраа жаахан охин минь өмнө өөртөө шийдвэрлэх хэтгэлгүй хэмээн юм байж. Харин одоо энэ хорвоод өөртөө ихтэлтэй нэж айх айдисгүй хүсэл мөрөөдлөөр жигүүрлж цээж дүүрэн амьсгалах эрх чөлөө ирээдүйтэй боллоо. Энэ бүхний хэн нэгэн булаахыг би хэрхэж зөвшөөрөхгүй. Эрхэд төрийн сүлдэн шигсэн эрэмгий дайчин тангараг ганц үсгэлж зүг буруугийн хатуу дэнсэн зүг хүн би үнний төлөө зүтгэн үхэл амьдрал сүлэлт өхөрчлөө үнэнг тэмцчиж ирээдүйд би ат бол. Алтан төрийн сүлд хазаах учиргүй амгаа тангараг минь сэвтэх ёсгүй. Хэлсэн үгний сан буцвал намайг хиттэй ард түмэн минь гисгээг. Энэ бол төгсгөл биш зөвхөн эхлэл.